Энэ цагт Лук номын 1:30-ийн 38-аар дамжуулаад сүнслэг итгэл сэдвтэй эзний вэлийг та бүгдтэй хуваалцахыг хүсэж байна. За өнөөдөр Орос итгэгч нар ирсэн байна. За та бүгд үнэхэр гайхамшигтай энийг хийх хүсэж байна. Мөнхийн улсын өөдрөө орох гэж байгаад нэлээд том асуудалд орж байх шиг байна. Та бүгдийг үнэхээр инээж баяр хөөртэй байхыг хүсэж байна. За үгийг анхааран сонсохыг хүсэж байна. За би 5-7 хоногийн туршид энэ номлож байгаа үгнүүд нь бүгд хоорондоо холбоотой байгаа. Тэгэхээр бид нар энэ үгийг хараад үнэхээр төсөөлөнд суран бодохыг хүсэж байна. Тэгэхээр энэ үг нэгнгөө хоорондоо холбогдсон үнэхээр ухсрагдан бүтээл болохыг хүсэж байна. Тэгэхээр энэ үг биднэрт бол маш их хүч чадлыг өгөх хэрэгтэй үг байна шүү дээ. Амен. Хүч чадлыг өгдөг үг. Тэгэхээр энэ үг бол маш их чухал үг учраас та бүгдийг анхааран сонсохыг хүсэж байна. Бурхны бидэнд өгсөн зүйлүүдийн дотроос хамгийн агуу чухал зүйл байгаа. Тэр бол итгэл. Итгэл бид нар өөрсдөө хийж байгаа юм шиг та бүгдэд бодогдож байна уу? Би итгэж байна гэж хэлэхээр би өөрөө итгэж байгаа юм шиг санагддаг. Тийм ээ. Итгэл бол бид нар энийг хандлага. Тэгэхээр бид нар Бурханд итгэлээрээ хандна гэдгийг бол Бурхан бидэнд зөвшөөрсөн учраас итгэх тэр боломжийг, итгэлийг Бурхан бидэнд зөвшөөрсөн. Итгэлийн агуу эзэн Есүс Христийг бидэнд өгсөн. Тэгэхээр бид нар энэ итгэлийн амьдралаар амьдарч байгаа юм шиг санагдаж байж магадгүй. Харин Бурхан Есүс Христийг бид нар үйлгээн. Тэр бидний гим нүглийн төлөв заавалмаа дээр цусаан урсган бидний гим нүглийн төлөөсийг төлж бидэнд ивэлээ өгч бидэнд мөнх амийг өгсөн. Аамен, аамен. Тэгэхээр аамен гэж хэлэхгүй байна. Бидэнд эрх мэдлийг өгсөн, бидэнд ивэлийг өгсөн, бидэнд бэлэг авэсыг өгсөн, биднэрт Бурхны хүч чадлыг өгсөн, биднийг бол бялхам дүүргэж өгсөн, хальтал бялхтал дүүргэж өгсөн. Аамен. Тийм учраас бид нар бол итгэхээс өөр арга байхгүй шүү дээ. Аамен. Тэгэхээр итгэл гэдэг нь би итгэлийн эзэн биш ээ. Би итгэлийн амьдралаар амьдарч байгаа боловч Бурхан бүгдийг сонгон, намайг сонгон, дэлхийн ертөнцөөс өмнө намайг сонгосон гэж хэлсэн шүү дээ. Би бол талархсан сэтгэлээр баяр хөөртэй зүрх сэтгэлээр итгэж байна. Аамен. Аамен. Тэгэхээр итгэж байгаа хүмүүст мөнх ам байна. Есүс Христэд итгэж байна. Гим нүглээсээ уушлагдан дахин сүнсээр төрж. Аамен. Төрсөн тэр нэгэн бол Бурхны хүүхэд болсон. Итгэдэг итгэгч нарт Бурхан ариун сүнсийг илгээсэн. Тэгэхээр бид нар энэ толгоогоор итгэж байгаа юм биш. Аамен. Бид нар энэ толгоогоор үзэл бодлоор итгэж байгаа юм биш. Бид нар биеэр үжил мэдсэн зүйл дотор бид нар итгэж байна. Аамен.
Тэр итгэл гэдэг маань энэ ертөнцөөс гарсан зүйл биш, ертөнцийгч биш. к этому миру. 여러분, 제가 이제 오늘 세 가지의 dimension, 세 가지의 За энэ 말씀드립니다. гурван Сегодня я хочу төрлийн хүн байгаа. Би та бүгдэд энийг хэлье. 감각의 차원. Мэдрэмж байна. чувствований или ощущений. 이제 세상에 있는 사람들은 다 두 가지의 감각을 갖고 За энэ ертөнцид амьдарч байгаа Христэд итгэдэг хүмүүс бол хоёр янзын тэр мэдрэмж байна. Два пространства или две категории ощущений или восприятий. 첫째는 오감이고 Нэгт нь болохоор энэ махбодын 5 эрхтэн байна шүү дээ. 오감으로 자기는 5 эрхтнэр тэр бүгдийг үзэж мэдэж амтаж үнэрлж харж барьж үздэг. Чувствований. 그리고 거기에 조금 업그레이드 된 За тэрэн дээр жоохон нэмээд хэлэх юм бол тэд нар бол өөрсдийнхөө зүрх сэтгэл үзэл бодлоор бүгдийг тунгаан бодон шийдвэр гаргадаг. 그렇기 때문에 Тийм болохоор 오감은 한계가 있잖아요. энэ 5 эрхтэн мэдрэмж гэдэг нь хязгаартай, хэл хязгаартай. Ограничений. 근데 상상은 더 멀리 갈 수 있어요. За тэгэхээр энэ төсөөлөн бодож байгаа бодол маань нэлээн бас хол явах боломжтой. Өргөн хүрээтэй бодох боломжтой. 육신으로 못하는 것을 상상할 수 Тэгэхээр бид нар махбодын хувьд бодож хийж чадахгүй боломжгүй зүйлүүдийг бид нар толгойн дотор бодон төсөөлдөг байгаа. Мы можем представлять, мы можем углубляться дальше. 우리 마음으로 바다를 갔다 와요. Тэгээ бид нар зүрх сэтгэл дотроо энэ сансар руу яваад ирдэг шүү дээ. Можем летать где угодно. 우리 마음으로 Бид нар зүрх сэтгэл дотроо маш олон зүйлүүдийг төсөөлөн боддог. Воспринимать, воображать все, что угодно. Аамен. 육신으로 못 만지는 집도 만져볼 수 있어요. Махбодын хувьд бид нар барих, харах, амьдрах боломжгүй тэр гэрийг бид нар зүрх сэтгэл дотроо, бодол дотроо төсөөлөн үзэсгэлэнтэй байшинг болоод төсөөлөн боддог. 상황을 뭐라 그러냐? Тэгэхээр энэ хоёр дахь энэ төрлийн хүмүүсийг юу гэж хэлж байна вэ гэхээр Приятные чувствования. 이제 그거는 많은 분들이 나의 지식이다, за энийг бол маш олон хүмүүс энэ миний мэдлэг, Уровень моего разума, 나의 상상이다, миний төсөөлөн бодох бодол, 나의 문학이다, миний ур чадвар, 또 나의 철학이다, за энэ бол миний зарчим, 또 나의 필섭, 심리학이다. миний үзэл бодол. моя психология. 되게 자부심을 가져요. Тэд нар бол нэлээ өөртөө бол итгэлтэй байдаг. 그래서 많은 학을 통하여 Маш олон Знать, что много знаний имеет. 나는 발달이 зүйлүүдээр дамжуулаад Я очень высоко би бол образован. маш их хөгжсөн гэж өөртөө боддог. 이것은 세상 사람들이 Энэ бол Христэд итгэдэггүй хүмүүс. 자기의 오감으로 다 Тэр 체험하고 өөрийнхөө 5 эрхтнэр мэдэрч Через вот эти вот 5 чувств. 그리고 상상으로 체험하고. төсөөлөн бодон. Понимание через воображение. 근데 여러분 가만히 생각해 보세요. Тэр та бүгд бодоод үзэхгүй юу? 오감이라는 것은 솔직히 아주 너무 제한된 것입니다. Тэгэхээр энэ 5 мэдрэмж бидний энэ 5 мэдрэмж гэж юм байна ерөөсөө л хязгаартай шүү дээ. 한계가 있어요. Хязгаартай, хэл хязгаартай. 이 오감이라는 것은 벗어날 수 없는 그래. 오감입니다. 5 эрхтнийг даван гарахгүй бид нар. 그렇기 때문에 오감을 믿는 사람은 Тэр 5 эрхтэндээ итгэж байгаа тэр нэгэн бол мунхаг нэгэн. Своим чувствованием, восприятием это глупый человек. 그럼 자기가 할 수 있는 것은 딱 이렇게 박스로 돼 있어요. Тэгэхээр тэр өөрийнх нь хийж чадах боломжтой зүйл юу гэхээр нэг жижигхэн хайрцагын дотор л өөрийгөө хайрцаглаж чад байна. 배운 사람, Харин тэрнээс гадна бас жоохон сурсан хүн. 조금 훈련된 사람, За нэлээд жоохон бэлтгэгдсэн нэгэн, 마음을 넓혀가는 사람, зүрх сэтгэлээ нэлээд өргөн харж байгаа нэгэн. Такое воображение. 좀 자기보다 더 크게 볼 수 있죠. За өөрөөсөө жоохон өргөн хүрээтэй харах боломжтой. 그래서 세상을 이렇게 왔다 갔다 하면서 이렇게 좀 발전해 봅니다. За тэгээд ертөнцид бол нааш цаашаа явахдаа тэр нэлээд бас өсөж Имеет широкое өөрчлөгддөг. 그런데 여러분, 사람의 마음은 또 한계가 있어요. Тэр хүний зүрх сэтгэл гэдэг маань хязгаар бас байна. человеческая душа, она тоже ограничена. 여러분, 우리가 마음으로 상상하는 것이 다 형상화되면 어떻게 За тэгэхээр бидний зүрх сэтгэлээ төсөөлөн бодож байгаа зүйлээ жинхэнэ бодиттой болвол юу болох вэ? 내가 생각했는데 갑자기 Вау, миний бодлоор би үнэхээр машинтай болохыг хүсэж байдлаа гинт 2 машинтай болчих жишээтэй. 내가 Вау. 산 꼭대기에 올라가고 싶은데 Тэгээ би 갑자기 уулын 올라가 있어요. орой дээр гарахыг хүсдэг гэтэл би аль хэзээний бодлоор уулын орой дээр гараа зогсчихсан байна. Гэтэл энэ бид нар үзэл бодол дотор бол энэ болгоныг бол нэг машинтай болох 2 машинтай болох боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ бодол санаа гэдэг нь жинхэнэ бодиттой биш шүү дээ. Зөвхөн бидний зүрх сэтгэл нааш цаашаа яваад бодлоо төсөөлөд байгаа мөрөөдөд байгаа боловч 육신에도 영생이 없고 махбодын хувьд мөнх ам гэж байхгүй.
육신에도 영혼의 생명이 없어요. Махбодын хувьд мөнх ам гэж үгүй. 우리 오감에 Бидний энэ махбодын 5 эргэтэн дотор эрх чөлөө байна уу? Чувства, они всегда приносят нам покой. 여러분 우리가 아기서부터 살면 살수록 뭘 느낀지 아세요? Тэгэхээр бид нар энэ хүүхэд байхсаа эхлээд өсөн том болох тусмаа бид нар юуг мэдэрч байна мэдэх үү? 몸을 활동할수록 뭘 느낀지 아세요? Тэгэхээр энэ махбодын хувьд хөдлөх тусам юуг мэдэрч байна? 한계를 느끼잖아요. Хил хязгаартай шүү дээ бидний хувьд. 놀고 싶은데 힘들어. Тэгээ бид нар ингээд тоглохыг хүсэж байна. Гэтэл энэ махбодын хувьд бол хязгаартай учраас ядарна. 한계가 알려줍니다. Тэр махбод гэдэг маань хязгаарыг биднэрт хэлж өгнө, зааж өгнө, ойлгуулж өгнө. 마음으로 Харин зүрх сэтгэл, үзэл бодол маань 더 절망을 줘요. бид нарыг өшөө илүү мөхөлд оруулна. Разочарование. 많은 것을 생각하는데 조금도 Маш олон зүйлийг бид нар төсөөлөн бодно. Тэндээс маш жижигхэн зүйлийг л амталдаг. Ты не можешь вкусить даже маленькой части того, о чем ты мечтаешь. 그것이 사랑입니다. Тэр бол хүн. Это есть человек. 여러분 우리는 우리의 한계를 알아야 됩니다. Тэгэхээр бид нар өөрсдөө хил хязгаарыг сайн мэдэх хэрэгтэй. 우리는 또 죄인이죠. Бид нар гэм нүгэлтэй хүмүүс байсан. 네, 영혼이 있기 때문에 하나님 앞에 서 있죠. Бид нар сүнс байгаа учраас Бурхны өмнө зогсно. Возможность стать перед Богом, потому что мы имеем дух. 죄인을 노예로 삼은 마귀가 있죠. Тэгэхээр Есть дьявол, энэ муу сүнс который грешный. биднийг бол боол болгон 근데 удирдна. 우리가 진짜 이 세상적으로 보면 너무나 어려워. Тэгэхээр энэ ертөнцийн харж байгаа өнцгөөс бид нарыг харах юм бол хэцүү. ертөнцийн харж байгаа өнцгөөс бид нар харах юм бол хэцүү. 해야지. Зарим хүмүүс болохоор би энийг бол өөрөөхөө үзэл бодлоор өөрчлөе. 열심히 일해야지. Би үнэхээр маш их ажил хий. 내가 열심히 공부해야지. За би нэлээд бас хичээл зүтгэлтэй хичээл хий. 나도 열심히 살아봐야지. Би үнэхээр идэвхтэй амьдрий. Прожить усердие, чтобы жить успешно. 근데 그것도 갈수록 한계가 있죠. Тэгэхээр энэ явах тусам хязгаартай шүү дээ. Все сделать, опять ты видишь вот это ограничение. 그런데 세 번째 차원이 있습니다. За 3 дахь төрлийн хүн гэж байна. 이 세상에 있지 않는 거예요. Энэ ертөнцид байхгүй. Над этим миром. Это невозможно отыскать в этом мире. 그것은 하나님의 나라입니다. Тэр бол Бурхны улс, Тэнгэрийн хаанчлал, мөнхийн улс. Рай, небеса. Амен. 아멘 잘하시는데 Вообще, русскоязычные верующие так хорошо говорят амен, что сегодня тишина. 말씀을 너무 깊이 듣다가 Үгийг нэлээд гүнзгий сонсож байгаад нүд нь ерөөсөө юм бүг бөөрийнхи болчиход байдаг. 하나님께서 우리에게 우리의 육신과 Бурхан бидэнд бидний махбод болон зүрх сэтгэл 차원을 주셨어요. энэ болгоно хязгаараас гарах тэр эрх мэдлийг өгсөн. Естественный шанс, чтобы мы вышли из своих ограничений по плоти, по сознанию, по разуму. 그것은 영적인 차원입니다. Энэ бол сүнслэг ертөнц. Сфера. Амен. 이것은 천국이에요. Энэ бол мөнхийн улс. Амен. 이것은 Амен. 믿음의 세상입니다. Энэ бол итгэлийн ертөнц. Амен. Веры. 여러분 자세히 한번 들어보세요. Та бүгд сайн сонсоод анхаарад сонсноо. Итгэл гэдэг маань юу вэ гэхээр 이라는 것은 энэ мөнхийн улс гэдэг маань юу вэ гэхээр 마음으로 꾸며내는 게 아니에요. зүрх сэтгэлээ төсөөлөн бодож байгаа зүйлийг хэлээд байгаа юм биш. В твоем воображении. 우리가 마음으로 생각하는 것은 100분의 1도 Тэгэхээр бидний энэ зүрх сэтгэл дотроо То, что мы воображаем, бодож байгаа зүйлүүд нь 101 л хувийг өөрчилж чадна. физическую часть в реальность воплотить. 그것은 그냥 이상이기 때문이에요. 이상. Потому что это просто мечты. 사람 마음으로 생각하는 하나의 이상이에요. За энэ болохоор хүний зүрх сэтгэл бодно гэдэг маань энэ бол зөвхөн үзэл бодол шүү дээ. Сверх наших мыслей. 천국은 이상이 아니에요, 여러분. Тэгэхээр энэ мөнхийн улс гэдэг маань зүгээр нэг хоосон зүйл биш. Понимание. 천국은 철학이 아닙니다. Энэ мөнхийн улс гэдэг маань ямар нэг зарчим биш, философи биш. 진짜예요. Мөнхийн улс гэдэг бол жинхэнэ бодиттой. Амен. 러시아 분들이 저번 주 우리 같이 연합 예배하고 난 다음에 한국 분들이 있어요. За тэгээд энэ Орос итгэгч нар, Солонгос итгэгч нартай хамт хүндэтгэл мөргөл өргөд Оросод болсон байна. 어렵네요. За өнөөдөр амен гэж хэлэх хүн их цөөхөн байна. 여러분 천국은 진짜입니다. За мөнхийн улс бол жинхэнэ бодиттой. Амен. 하나님은 진짜예요. Бурхан бол жинхэнэ амьд оршигч бурхан. Амен. 보내신 예수 그리스도 Бурханы илгээсэн Есүс Христос жинхэнэ бодиттой. Амен. 우리가 철학을 믿는 게 아니잖아요. Тэгэхээр бид нар философт итгэж байгаа юм биш шүү дээ.
Итгэлийн амьдрал гэдэг нь юу юм бэ гэхээр 수양이 아니야. 내 마음의 수양이 миний 아니에요. үзэл бодол биш ээ. 아멘. Дисциплина. 내가 공부해갖고 내 마음을 더잘 발달시키고 그게 아닙니다. Тэгэхээр би энэ сурснараа өөрийнхөө зүрх сэтгэлийг өөрчлөд байгаа зүйлийг хэлээд байгаа юм биш. Итгэл гэдэг маань Знание путем каких-то изучений. 믿음은 천국이에요. итгэл гэдэг маань мөнхийн ус. 아멘. Это сам. 믿음은 하나님의 자녀가 되는 것입니다. Итгэлээрээ бид нар бурхны хүүхдүүд болсон. 아멘. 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 왜냐면 믿는 자들에게는 하나님의 보장이 있어요. Итгэдэг хүмүүст бурхны гайхамшигтай бэлэг тэмдгүүд дүүрэн байдаг. 우리의 마음에는 보장이 없어요. Тэгэхээр бидний зүрх сэтгэл дотор ямар ч баталгаа байдаггүй. 지금 너무 심각한 걸 제가 말씀을 드리고 За би та бүгдэд Это на самом деле очень серьезные вещи. ярьж байгаа зүйл 세상 사람들은 들을 때 두 개 다 이상하게 들리는데요. миний ярьж байгаа зүйлийг өнөхөр ертөнцийн хүмүүс сонсохдоо ямар сони юм яриад байна гэж гайхаж ойлгохгүй байж магадгүй. 다 보면 철학같이 못 들리는 Тэгэхээр энэ бүгд ерөөсөө философи шиг сонсогдоод байна. Энэ ямар шин философи жинхэнэ айл нь гуурамч бүгд л адилхан штэ гэж сонсч магадгүй. 그것은 여러분 그분들은 안 믿고 체험을 안 했기 때문에 Христэд итгэдэггүй хүмүүс итгэлийн амьдралаар итгэдэггүй учраас үзэж мэдсэн зүйл байдаггүй. Харин жинхэнэ бидний дотор итгэл байна гэх юм бол 진짜 내가 하나님을 만났다. жинхэнэ би бурхантай уулзсан гэх юм бол 진짜 하나님과 나의 관계가 있다. жинхэнэ бурхантай би харилцаатай байна гэх юм бол 이것은 하나의 철학같이 알아맞지 энэ бол 않아요. ямар нэг философи шиг зүгээр нэг таамаглаж байгаа зүйл биш ээ. Амен. 실상의 Жинхэнэ бодиттой харилцаатай. Амен. Реальность, это истина. 아멘. Амен. 여러분 인생에 누구 참 중요한 사람을 만나고 За бид нар энэ амьдралдаа маш их онцгой чухал хүнтэй уулзалт хийсэн тэр үеуд байдаг шүү дээ. 그분은 그냥 대통령까지 만나야 돼요. За зарим хүмүүс бол ерөнхийлөгчтэй хүртэл уулздаг. Президентом страны. 어떤 분은 아내 만나고 그래요. За зарим хүмүүс нь бол их нэртэйгээ уулздаг. Самая важная встреча с моей женой в жизни. 어떤 분은 내 남편입니다. За энэ миний эхнэр, миний нөхөр гэж хэлдэг. Встреча в моей жизни. 누구 중요한 사람을 만나요. Тэгэхээр хэн нэгэн чухал хүнтэй бид нар уулзахдаа Человека в своей жизни. 어떤 사람은 너무 인상적이어서 Ну, кто-то очень выглядит так приятно. зарим хүмүүс нь их онцгой учраас 화만 나요. за тэгээд зарим хүнтэй уулзахад бол уулзсны дараа уур хүрдээдэг. Разозлился от этой встречи. 근데 어떤 사람은 딱 만나고 난 다음에 갑자기 도전을 받아요. За гэтэл зарим нэг хүнтэй бид нар уулзахад бол Ты получаешь такой вызов в өөрчлөгддөг. каком-то действии. 그분하고 10분 만나도 엄청 도전이 돼요. Тэгэхээр тэр хүнтэй 10 минут ярихад миний дотор бол өөрчлөгддөг байна. Ты настолько впечатлен, что Би тэг чи энэ хүн шиг ийм бай, тийм бай гэж. 인생에 막 뭐가 정리가 되는 За 거예요. миний амьдрал дотор ямар нэгэн зүйл инх зэгцтэй болж байна. жизнь упорядочилась. 그렇게 중요한 사람을 만날 때 그렇게 되거든요. Тэгэхээр маш их чухал нөлөө бүхий хүнтэй уулзахад бол биднэрт маш их нөлөөлдөг. 진짜 만나게 됩니다. Жинхэнэ На уулзахад самом деле встретишься с нужным человеком. 우리가 예수님 영접한다는 것은 тэгэхээр бид нар Есүс Христэд итгэж аврал авна гэдэг нь юу вэ гэхээр Иисуса Христа. 하나님을 만나는 것입니다. Бурхантай уулзсан. Реальная встреча. Амен. 그 만남에 감동이 있고 Тэгээд тэр уулзалтанд Ты впечатлен. гайхамшигтай мэдрэмж байна. 비전이 있고 Тэр уулзалтын дотор миний алсын хараа байна. Определенное видение. 그 만남에 결단이 있어요. Тэр уулзалтын эцсийн шийдвэр байна. Определенные решения после этой встречи. 그 만남에 감동이 있고 Тэр уулзалтын дотор мэдрэмж байна. Тебя впечатляет и ведет к чему-то. 나를 변화시켜 줄 수. Намайг өөрчлөх тэр хүч чадал байна. Амен. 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 여러분 성경 말씀 자세히 보잖아요. Тэгэхээр бид нар Библийг бол маш онцгой анхааран унших юм бол Я не бид нар бол энгийн хүмүүс биш. 주님을 믿는 자들을 그냥 Христэд итгэдэг хүмүүс. Амен. Амен. Амен гэх хүмүүс биш ээ. которые просто вот автоматически говорят амен, амен. 모든 것을 다 내려놓고 하나님께 다 Бүхий л зүйлээ хойш нь хаяад загалмаагаа өрөөд эзнийг загна. Бүх зүйлээ эзэнд өргөнө. Перед Богом. 물질을 바치고 목숨을 바치고 Амиач өргөнө, бүхий л ий төрөнгөөч өргөнө. Амен. Энэ бол Христэд итгэдэг хүн. 주님을 따라가려고 엄청 노력합니다. Эзнийг дагаж явахын тулд маш их хичээл зүтгэл гаргана. Энэ бол жинхэнэ эзэнтэй уулзсан хүмүүсийн хийж байгаа үйлдэл. Что они реально встретились с Богом. 아멘. Амен. 그래서 중요한 것은 우리가 이 예배로 올 때 Хамгийн гол чухал зүйл нь бид нар энэ хүндэтгэл мөргөл өргөхөөр эрэхтэй. 형식적으로 뭘 잘 예배를 드리려고 그것이 중요한 게 Нэ 아니라 автоматар зүгээр энэ бурханд хүндэтгэл мөргөл өргөх чухал биш. Нести это богослужение. 우리가 이 예배를 통해서 하나님을 만나야 돼요. Тэгэхээр бид нар энэ хүндэтгэл мөргөлөөр дамжуулаад амьд оршигч бурхантай уулзах хэрэгтэй. Амен. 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 지금 제가 이 두 가지의
그 차원을 За 말씀드렸잖아요. энд би хоёр янзын хүний талаар ярьлаа. Сфер. 여러분 사랑은 사람을 변화시킬 수 Хүн хүнийг өөрчлөх боломжгүй. Не может Амен. изменить другого человека. 여러분 이 고집이라는 게 한국 고집이든 러시아 고집이든 За Орсын бай, Монголч бай, Америкч бай, Солонгосч бай энэ зөрүү зам бол бүгд адилхан. Итальянское, что корейское, что русское, что монгольское, оно одинаково. 하여간 고집은 변하지가 않아요. Тэгэхээр энэ зөрүү зам гэдэг нь ерөөсөө өөрчлөгдөх боломжгүй. Он не меняется. 맞죠? Тийм биз дээ. 고집이 안 돼요. Тэр энэ зөрүү занг үнэхээр засах гэхэд бол тийм амар биш. 그게 사랑이에요. Тэр бол хүн. Это какой-то человек. 짐승은 고집이 없어요. Амьтны хувьд бол тийм зам байхгүй шүү дээ. Зөрүү зам. 근데 사랑은 고집이 있어요. Харин хүний хувьд бол нэлээд бас зөрүү зам байна. Такой вот прям 변화가 안 돼요. упёртый. Өөрчлөгддөггүй. Он может меняться. 아직 마음이 안 바뀌어져요. Ерөөсөө тэр зүрх сэтгэл бол ерөөсөө өөрчлөгддөггүй. Кто-то же таковыми, что так трудно его поменять. 사람을 변화시킬 수가 없기 때문에. Хүн хүнийг өөрчлөх боломжгүй учраас. 그런데 Гэхдээ 성령의 감동은 나를 변화시키죠. ариун сүнс намайг өөрчлөх боломжтой. Ариун сүнсээр л би өөрчлөгдөн. Амен. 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 성령의 능력은 Ариун сүнсний хүч чадал Сила Духа бүх зүйлд боломжтой. она может всё. Амен. 그렇기 때문에 우리가 지금 이 자리에 와서 같이 예배드리는 그 이유가 무엇입니까? Тэгэхээр бид нар энэ цуглаан дээрээ хамт хүндэтгэл мөргөл өргөж байгаа шалтгаан маань юу вэ гэхээр 우리는 딱 한 가지의 모든 것을 걸어놔요. бид нар бол ерөөс нэг л зүйл бүх зүйлээ өргөнө. Есүс Христэд итгэж байгаа итгэл. Амен. Вера в Иисуса Христа. 그 믿음으로 성령의 감동을 감안합니다. Тэр итгэлээрээ бид нар ариун сүнсний хүч чадал мэрэгэн ухааныг хүлээн авна. Чтобы Он менял нас. Хийж үйлдэн. Амен. 그것이 우리가 지금 필요하거든요. Энэ биднэрт хэрэгтэй. Амен. 그래서 믿는 자들은 어떤 무엇이 작동되고 있느냐? Тэр итгэдэг хүмүүс юу ингэж автоматар бий болоод байна вэ гэхээр 믿는 자들에게 지금 천국이 역사하고 있어요. 천국. тэр итгэдэг хүмүүсийн дотор мөнхийн ус Тэнгэрийн хаанчлал ажиллаж байна. Есть действие, Амен. происходит с самих небес. 그 안에서 그 심령 안에서 천국이 막 역사하고 Тэгэхээр түүний дотроос Тэнгэрийн хаанчлал ажиллаж байна. Амен. Амен. Происходит действие небесного царства. 여러분 사람이 얼마나 고집이 센지 아세요? Знаете, насколько человек упрямый? Хүмүүс гэдэг нь ямар их зөрүү зантайг та бүгд мэдв үү? 고칠 수 있는 사람은 딱 한 부분이 없어요. Тэр бидний энэ зөрүү зан засах нэгэн бол бурхнаас өөр юу ч байхгүй. Амен. Это Бог. 천국이 내 안에서 막 역사해야 돼요. И Тэнгэрийн хаанчлал миний дотор ажиллах хэрэгтэй. небеса Духом Святым вовне начинают действовать, только тогда происходит эта реформация. 그렇게 지독합니다, 사람. Хүн гэдэг маань ийм айхтар зөрүүд 그렇기 때문에 засардаггүй. 저도 제가 설교하는 입장에서 За миний хувьд би номлож байгаа пастор хүний хувьд 목사의 입장에서 Как пастор, 근데 여러분들도 말씀을 듣는 입장에서 та бүгд сонсож байгаа итгэгч хүмүүсийн хувьд 우리는 지금 딱 한 가지만 집중해야 돼요. бид нар ерөөсө ганцхан зүйлд л анхаарах хэрэгтэй. точно только на одном. 와, 이 더러운 고집, Энэ бохирд заван зөрүүд зан Дух упрямый. 이 지긋지긋한 고집. үнэхээр энэ чигшмээр энэ зөрүүд зан ааш 내가 무엇이 필요하냐? надад юу хэрэгтэй байна вэ гэхээр 세상의 미래한 철학, ертөнцийн тэр гайхамшигтай философи Мира. 세상의 모든 돈을 энэ ертөнцийн бүхий л мөнгийг цуглуулад авах уу? 여러분 돈이 아주 그냥 엄청 많아도 만족 못할 거예요. Мөнгө хичнээн их байсан ч гэсэн хүмүүс бол хүмүүсийн сэтгэл хандаггүй, ханахчгүй. 다 있어도 Хичнээн их мөнгө байсан ч гэсэн Этого мира собрать. 행복하지 않을 거예요. аз жаргалтай байж чадахгүй, 아플 거예요. өвдөх байх, Многие даже болеют. 지겨울 거예요. цалхах байх. Устают от этого богатства. 고집 때문에. Ягаад зөрүүд зантай учраас. 그렇지만 그것을 다 깨트려 버릴 수 Тэгэхээр 있는 тэр болгоныг хагалах, Но и өөрчлөх нэгэн бол Бурхан. Аамен. 예수 그리스도 Есүс Христ. Аамен. 천국이 내 안에서. только Тэнгэрийн хаанчлал миний дотроос. во мне. 아멘. Аамен. Өөрчлөнө. 그렇기 때문에 우리는 지금 교회가 무엇이냐? Тэгэхээр бидний хувьд энэ сүм чуулган гэж юу юм бэ? Есть церковь. 교회는 하나님을 만난 자들입니다. Сүм чуулган гэдэг нь Бурхантай уулзсан хүмүүс. Встречаемся с Богом. 나를 의지하지 않고 하나님만 성령님만 의지하는 자. Би өөртөө найдах Бурхан болон Бурханы ариун сүнсэнд найдаж байгаа нэг юм. На себя, а ей тоже Амен. встретиться с ним и уповать только на него. Амен. 우리는
지금 우리가 이 여기에서 살아가는 동안에 하나님의 나라가 내 안에서 역사하기를 바라는 자들입니다. Тэгэхээр бид нар энэ ертөнцийн дээр амьдарч байх хугацаанд Бурхны Тэнгэрийн хаанчлал бидний дотроос ажиллахыг хүсэж байгаа итгэгч нар. Чтобы действие небес, действие моего Бога, оно не прерывалось во мне. Амен. 여러분, 우리가 이 말씀 중에 참 제일 잘하는 말씀이 있어요. Тэгэхээр бидний энэ үгэн дотроос бидний маш сайн мэддэг нэг үг байна. 그거는 오병력. 5-7 загсны дүрэл. Действие приумножения, насыщения. 5천 명을 Помните, 5,000 хүнийг 5개 하고 5-7 고기 생활. были накормлены 3 загсаар хооллсон. и укрыты. 그렇게 아주 간단한 이거의 점심을 받고 5천 명을 먹었어요. Тэгэхээр нэг хүүгийн Принес свой хүүхдийн өдрийн хоолоор 5,000 зөвхөн эрчүүлэг хоолсон шүү дээ. Тэнд эмэгтэй хүн хүүхдүүд бол ороогүй. множество людей, более Хүүхдүүд эмэгчээдүүд орох юм бол өшөө олон байх. За ер нь хүүхд эхнэр гэж тооцоолох юм бол 15,000 хүн считать жен, гэж тооцоолъё. более 15 тысяч. 세상적으로 생각해 봅시다. Тэгэхээр бид нар энэ ертөнцийн өнцгөөс энийг тооцоолон бодоод үзье. ертөнцийн бодлоор бодох юм бол Махбодын хувьд бодох юм бол 그럼 우리가 햄버거 하나 있으면 за нэг хэмбургер байх юм бол 먹을 수 있어요. за энэ 5 хүн энэ нэг хэмбургерийг идэх боломжтой юу? 몰라요? 오늘 한번 해볼까요? 오늘 햄버거인데. За өнөөдөр цуглаанс хэмбого өгч байгаа 5 хүнд нэг хэмбургерийг өгөөд хувааж үзэх үү? Ну-ка вот возьмите этот За нэг хэмбургерийг 5 хүнд өгөө хуваагаад идээрэй болох уу? Нэг хацах юм уу? 근데 육신적으로 보면 하나예요. Вот им Тэгэхээр бид нэр Махбодын хувьд харах юм бол 그래서 우리가 다른 생각할 수가 없잖아요. Махбодын хувьд бид нэр придумать что-нибудь новое. Махбод бол Махбод өөр зүйлийг бодох боломжгүй. За ээжийн зүрх сэтгэлтэй хүн Сердце матери. 내 자식을 먹이고 내가 배부르다 그러잖아요. за ээжийн зүрх сэтгэлээр миний хүүхдийн гэж сатгалан байхад барыг миний гэж сатгалан байгаатай адилхан гэж хэлдэг шүү дээ. 먹을 수 있겠죠. Тэгэх юм бол 2 хүнийг идэх боломжтой болж байна. Можно вот двоим насытить. Энэ 15,000명이면 몇 개 필요해요? тэгэхээр энэ 15,000 хичнээн хэмбүүрэг хэрэгтэй байна. 2 хүн нэгийг хувааж идэх юм бол 7,500 юу? Здесь 2,000. 아무리 줄인다고 해도 Энийг хичнээн хассан ч гэсэн 그러니까 많은 사람들이 그 생각에만 딱 고정이 돼 있어요. тэгэхээр маш олон хүмүүс ийм үзэл бодол дотор баригдчиад байгаад байдаг. Дандаа энэ Махбодын хувьд тооцоолоод байдаг. 세상에 갇혀 있어요. Энэ ертөнцид дотор хоригдчиод байгаад байна. Пастора бид нар энэ ертөнцид амьдарч байна шүү дээ. Яах юм бэ? Живем в этом мире. 맞아요. 우리 세상에 살고 Тийм ээ, 있어요. бид нар энэ ертөнцид амьдарч байгаа нь үнэн. 하나님께서 우리에게 천국을 주셨잖아요. Гэтэ Бурхан бидэнд Тэнгэрийн хаанчлалыг өгсөн шүү дээ. 우리에게 천국의 원리를 주셨잖아요. Бидэнд Тэнгэрийн хаанчлалын арга барилыг хүч чадлыг өгсөн шүү дээ. 우리가 지금 결정을 해야 됩니다. Бид нар энд шийдвэр гаргах хэрэгтэй байна. 어떻게 살까요? Яаж бид нар амьдрах вэ? 우리 세상적으로 살까요? Бид нар энэ ертөнцийн арга барилаар амьдрах юм уу? 그러면 우리가 그렇게 생각하면 우리는 진짜 절망적입니다. Тэгэх юм бол бид нар шууд мөхөл Считаем именно так, то это просто ертөнцийн арга барилаар амьдрах юм бол тэгэхээр энэ дээр бүгд все предопределено. 뭐 하루에 일해봤자 товлогдсон байгаа. За бид нар нэг өдөр 10 цаг ажиллана. 한 시간에 10,000원, 15,000원. За нэг цагийн 10-15 мянга 10 долларов. өдрийн ажил хийгээд авлаа. 저 어떤 일이에요? 좀 주세요. За ямар ажил юм бэ надад өгөөч. 아무리 많이 벌어봤자 За хичнээн бид нар мөнгө олсон ч гэсэн та бүгд бодоод үзээрэй. 한 사람이 뭘 할 수 있습니까? Нэг хүн юу хийх боломжтой вэ? 모르게요. Мы бессильны. 우리가 그렇게 생각하면 이 교회 Бид нар тэгж бодох юм бол энэ сүмчуулганд хэдэн хүн байх ёстой вэ? 같이 모여서 뭘 할 수 있어요? Хэдэн мянган хүн цуглаад юу хийх боломжтой вэ? Например, что мы можем вместе сделать? 아무리 헌금을 많이 해봤자 뭘 할 수 있어요? Хичнээн өргөл бид нар өргөж юу хийх боломжтой вэ? Отношений, что мы можем делать этими деньгами? 지금 이 세상적으로만 계산한다고 Тэгэхээр энэ ертөнцийн арга барилаар бид нар тооцоолж бодох юм болов хязгаар байна. 근데 예수님께서 보여주신 Харин Есүсийн харуулж байгаа зүйл юу вэ гэхээр 내가 있다. би байна. Я есть. 하나님의 아들 예수 그리스도. Бурхны хүү Есүс Христ байна. Сын Божий Иисус Христос. 그래서 떡 5개하고 5-7 загсаар 딱 주님께 가져왔을 때 эзний гар дээр тэр 5-7 загсыг тавихад өргөхөд 5 лепешек и 3 рыбки. 그것이 간단히 한 사람의 한 끼 음식이 아니라 500명의 식사를
아이의 점심이 아니에요. Тэр бол нэг өдрийн бяцхан хүүхдийн өдрийн хоол биш. Отец одного мальчика. 엄청난 많은 것을 역사했습니다. Маш олон хүмүүсийг бол түүгээр хоололсон. Мальчика. Было удивительное чудо. 아멘. Амен. 그것이 천국이에요. Тэр бол Тэнгэрийн хаанчлал. 그것이 천국에 가서 있을 일이 아니라 그 천국이 내 안에 Тэнгэрийн 있다는 хаанчлалд очиод болох зүйл биш ээ. Тэр Тэнгэрийн хаанчлал миний дотор байна. Амен. Нет, когда небесное царство во мне, это чудо происходит. Амен, амен. на земле. 그것이 지금 주님께서 여러분을 통해서 하고 싶은 거예요. Тэгэхээр эзэн энэ болгоныг та бид бүгдээр дамжуулан хийхийг хүсэж байна. Амен. 주님이 할 수 있으니까 Эзэн Потому хийх что боломжтой. Господь Бог, Он может. 이거는 내 마음을 설득시키는 게 Энэ 아니라 бол би миний сонголт биш. Сказать, чтобы ты принял решение. 이것은 성령님께서 여러분들에게 말씀으로 감동을 줘야 돼요. Тэр ариун сүнс үгээр дамжуулаад биднэрт энэ хүслүүдийг өгнө. 나는 그 감동을 받을 수 있게 내 마음을 열어놔야 돼요. Тэгэхээр би үнэхээр энэ ариун сүнсээр удирдуулах хэмжээгээр зүрх сэтгэлээ нээх хэрэгтэй. 먼저 나의 육신의 힘을 내려놓고 Би өөрийнхөө энэ махбодын хүслийг хүч чадлыг хойш нь тавиад 나의 대단한 생각도 내려놓고 миний энэ гайхамшигтай бодлыг хойш нь тавиад Оставь свой разум. 믿음으로 하나님을 итгэлээр бурханд хүрэх хэрэгтэй. Амен. 믿음으로 하나님을 Итгэлээрээ бурхны өмнө зүрх сэтгэлээ нээх хэрэгтэй. Амен. Сердце верой. 내가 해봤자 뭐 할 수 Би 있습니까? үнэхээр хийсэн чи яалаа хийвч яалаа би юу хийж чадах вэ? 맞아요 여러분. Тийм ээ. Это верно. Ничего. 육신적으로 보면 더 이상 할 수 없습니다. Махбодын хувьд бол бид нар юу ч хийх боломжгүй. Махбодын бодлоор 가능하다는 бид 거. нар бол юу ч хийж чадахгүй. Итгэлээр бүх зүйл боломжтой. Амен. 믿는 자에게는 질병이 Итгэдэг 떠나고 хүний дотроос өвчний сүнс зайлна. 의사가 만질 수 없는 질병이 떠나요. Тэгэхээр эмч нарын эдгэж чадахгүй тэр өвчнийг Есүс Христээр дамжуулаад итгэгч нар эдгэж байна шүү дээ. 내고 Итгэлээр муу сүнсийг ялж байна. Амен. Чөтгөрийг хөөж байна. Амен. 믿음으로 Итгэлээрээ 내가 한 사람의 역할만 하는 것이 아니라 би нэг хүний үйлдэлийг хийх биш, 1000 хүний үйлдэлийг би хийнэ. Амен. Одного человека. Верою я могу делать то, что могут производить тысячи. Амен. 아멘. 그래서 지금 우리 이 오병이어의 역사가 하나의 이야기냐 Тэгэхээр 신화냐 энэ 572 загсны дүүрлэр 50000-ыг ирчүүдийг хоололсон зүгээр уран зохиолын ном юм уу? Ямар нэгэн үлгэр юм уу? 아니면 түүх 그것이 юм уу? 진짜 실제적으로 Энэ тэр жинхэнэ эзэн үнэхээр гайхамшигтайгаар ажилласан уу? Или же это реальное чудо Божье. 그것을 믿는 자를 지금 하나님께서 찾고 있어요. Тэгэхээр ингэж итгэж байгаа хүмүүсийг итгэгч нарыг бурхан хайж байна. Амен. 누가 나와 함께 드릴 수 Хэн 있어요. надтай хамт итгэлийн амьдралаар амьдрах боломжтой байна. 하나님께서 역사하시는 Бурхан бол зүгээр шууд ажилдаг бурхан биш. 오늘 말씀 Өнөөдрийн үг 있잖아요. бид нар уншлаа. Лук номын 1-ийн 30-аас 38-ыг уншсан. Мариагийн хувьд бол онгон эмэгтэй 그때 하나님께서 너가 아이가 있을 것이다. бурханы тэнгэрэлч ирээд чамд өнөөдөр чи хүү гаргана гэсэн. 안으로 태어날 것이다. За тэгээд гайхамшигтай бурханы хүү чамаас төрнө гэж хэлсэн. Гэтэл Мариагийн хувьд бол махбодын хувьд бодож байна шүү дээ. Би яаж хүүхэдтэй болох юм бэ? Хүртэж гараагүй шүү дээ. 남자들 모르는데 Би бол онгон учраас 하는데 Я же девственница. 지금 약혼자만 있어요. миний хувьд бол хорим хийхээр болцоо тавьсан Йосеп л байна. 그것에 대해서 이루어질 Тэгэхээр энэ Как это может произойти? миний дотор яаж бий болох боломжтой юм бэ? Тийм ээ, үнэн. Невозможно. 세상적으로 생각하면 아무것도 안 Тэгэхээр энэ 돼요. ертөнцийн үзэл бодлоор бид нар бодох юм бол юу ч хийж чадахгүй. Ничего не получится. 그 단계가 있으니까 그 Тэр 원리가 үе 있으니까 шат тэр арга барил байгаа учраас 하나님께서 харин бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр 오늘 말씀 өнөөдрийн үгийг дахиад харъя. Вернемся к сегодняшнему месту Писания. 성령이 내게 Ариун сүнс чам дээр ирж Дух Святой сойдет. хамгийн дээдийн хүч чамайг бүрхнэ. 능력이 너를 덮으시니 Амен. Всевышнего осенит тебя. 그것이 지금 천국이 임하는 것입니다. Тэгэхээр энэ бол Тэнгэрийн хаанчлал ирчээд байна шүү дээ. Амен, амен, амен. 아멘. Амен. 말씀이 너의 안에 임하고 Үг чиний дотор байж, В тебе. 성령이 임하고 ариун сүнс чиний дотор байж, 권능이 임할 때는 хүч чадал эрх мэдлийг ирэхэд Всевышний восходит на тебя. авахд 7절 보세요.
И посмотрите 37 стих. 여기 거기 원본에는 하나님의 36 дээр 말씀은 Луг 그렇게 1:36 дээр Бурхны үг гэж бичсэн байгаа. Слово Грек Божье. хэл дээр 그냥 하나님은 그렇게 안 쓰죠. 하나님의 말씀은 그렇게 яа, 쓰죠. Бурхны үг нь гэж хэлсэн байгаа. Грек хэл дээр Бурхан гэж бол бичээгүй. 그래서 하나님의 모든 말씀은 능치 못하심이 없느니라. Бурханд боломжгүй зүйл гэл нэгч байхгүй. Амен. Никакое слово. 아멘. Амен. 그러나 지금 사람이 말할 때는 Тэр хүн ярихад Человек, он бессилен. 사람이 몽혹. 말할 때는 안 될 것만 말해요. хүмүүс бол ерөөсөө болохгүй бүтэхгүй боломжгүй л гэж ярьдаг. 우리 한국에서 어떻게 살아? 안 됩니다. Тэрийн солонгос яаж амьдрахын боломж байхгүй. Так тяжело. 한국에서 어떻게 부자가 안 됩니다. Яаж солонгост бид нар баян болохын боломжгүй. 어떻게 내가 좀 더 크게 일을 안 됩니다. Би нэг жоохон томоор ажилламаар байдаг болтгоо. Бүх зүйл болохгүй. Хүний бодлоор. 암이 있는데 어떻게 내가 За миний хувьд болохоор энэ хавдар өвчин, араак өвчин байна. Энэ би яаж идэх юм болохгүй. Би ямар ч зүйл хийсэн болохгүй. Хүмүүсийн энэ махбодын бодол. 그 사람의 그 제한된 생각이 Энэ хүмүүсийн үзэл бодол учраас, махбодын үзэл бодол учраас ингэж бодож байна шүү дээ. Харин 모든 말씀은 Бурхны үг, амен. Бурхны бүхий л үг. 하나님의 모든 말씀은 Бурхны хэлсэн бүхий л үг. 능치 못함이 없다라는 Боломжгүй зүйл үгүй гэж энэ дэр хэлж байна шүү дээ. Амен. Луг номын 1:37 дээр. Бурханд боломжгүй юм гэж нэгч байхгүй. Гэтэл Мария юу гэж хэлж байна нэхэр. Хэлсэн үгийнхэн дагуу надад биелэх болтугай. Бурхны хэлсэн үгийн дагуу надад биелэгдэх болтугай. Амен. Миний бодлын дагуу биш ээ. Бурхны үгийн дагуу надад биелэгдэх болтугай. Амен. Ариун сүнс бид нар дээр ирэх юм бол би хүүтэй болно. Хүч чадал Всевышний возьмит меня. 내가 상상도 못할 일이 생기니 хүч чадлаар дүүрэн байх юм бол ариун сүнсний хүч чадлаар дүүрэн байх юм бол миний үзэж бодож байгаас ч илүүгээр гайхамшигтай зүйлүүд тэгдэх учраас Бурхны үгэн дотор ирэх мэдэл Тэнгэрийн хаанчлал Тэнгэрийн хаанчлалыг хүлээн авна. Амен. 여러분 더 더워요? 전 더 더워요. За миний хувьд бол халуун байна. Та бүгд халуун байна уу? 여기가 사우나예요. 여기 바로 여기. За ерөөсөө энэ урт талд бол нэлээд халуун байна. 시원하고 좋죠? Там у вас кондиционер такой мощный, вам прохладно. 뒤에서 머리 큰 За энэ дээр бол нэлээд халуун байх шиг байна. За хойно бол эконтой учраас сэрүүхэн байна. За өөдөөс гэрэл их хурц халж байгаа учраас халуун байна. За тэгээ миний хувьд бол ерөөсөө та бүгдэд бол орилоод хэлж байна шүү дээ. Гэтэл та бүгд амин гэдэг. 좀 소리 좀 질러봅시다. Хамт бүгдөө хашгирцгаая. Амен. 하나님의 말씀대로 이루소서. Бурхны үгийн дагуу биелэгдэх болтугай. Амен. 여러분 우리 지금 교회는 Тэгэхээр манай сүм чуулган гэдэг мэн хүний ажлыг хий гэж хэлээд байгаа юм биш ээ. Сейчас церковь делает какие-то Амен, амен. человеческие дела. 우리가 지금 사람이 많든 없든 상관없어요. Тэр хүн их байна бага байна бид нарт хамаагүй. Мало людей, без разницы. Амен. 지금 하나님께서 우리에게 주신 하나님의 소명이 있어요. Тэгэхээр бурханд бидний өгсөн бурхны зориг алсын хараа байгаа. Бога призвание. 하나님의 일은 꼭 사람보다 더 커요. Бурхны ажил хүнээс ч илүү агуу. Оно куда Амен. больше человеческих дел. 가정보다 더 커요. Гэр бүлээс ч илүү агуу. Амен. Наша семья. 교회 그 숫자보다 더 커요. Сүм чуулганы тооноос ч илүү агуу. 하나님의 나라를 위한 일들이 Бурхны Тэнгэрийн хаанчлалын төлөө ажлууд учраас Это касается Божьей страны. 그것을 이루어야 되잖아요. тэр болгоныг бид нар хийж үйлдэх хэрэгтэй байна шүү дээ. 그러니까 그것은 사람의 생각으로 안 된다는 Тэр энэ бол 거죠. хүний үзэл бодлоор болохгүй. Пониманием человеческим. 하나님의 말씀대로 되소서. Бурхны үгийн дагуу биелэгдэх болтугай. Амен. 여러분 질병 하나님의 өвчин, 말씀대로 Бурхны 치유의 역사가 일어나소서. Ний үгийн дагуу тэр өвчний сүнс зайлна. Итгэрнэ. Амен. 진짜 불가능한 일들 Жинхэнэ боломжгүй зүйлүүд Бурхны үгийн дагуу биелэгдэнэ гэсэн үг. Амен. Да пусть все это разрешится. Амен. 저는 이 말씀에 이 말씀의 진리니 Тэгэхээр энэ үг үнний үг учраас Это истина. 이 말씀대로 우리 삶 가운데 이루어지게 тэгэхээр энэ үгийн дотор байгаа зүйлүүд бидний амьдрал дээр биелэгдэн хэрэгжих болтугай. Амен. Не каждого из нас. 여러분 저도 미국에 이민 간 사람인데 Тэгээ миний хувьд ч гэсэн Америк руу би цагаачлалаар явсан. 갔다 왔지만 За миний хувьд бол Америк иргэншилтэд яваад ирсэн. 외국인입니다. За би энэ Солонгост бол гадаадын хүн шүү В дээ. Америку поехал как мигрант, но при этом я здесь, вот в Корее, как иностранец живу. 그럴 때마다 제가
제 기분 나빠요. Каждый раз, когда я Миний выхожу сэтгэл нэг на онц улицу, биш. мне не 왜냐면 очень. 제가 여기 그게 없어요. Миний хувьд бол солонгос иргэншил байдгүй. У F1 меня визтэй пас амьдардаг. виза F4. 미국 F4. Потому что Америк если иргэншилтэй учраас иммигрировать солонгост просто F4 американцы, визээр амьдардаг. сейчас вот мигрант здесь. 그래서 한 번은 경찰을 한번 제가 좀 빨간불 지나가서 잡혔거든요. За биний хувьд автомашин барьж явж байгаа улаан гэрлэр цагтаад баригдсан. 좀 주세요. За тэгээд надад одоо жолооных өмнөхийг гэсэн. За би өгсөн. 외국인이요. Хөө гадаад хүн бай. О, иностранец. 저 한국 사람이에요. За миний хувьд би солонгос хүн байна гэж хэлсэн. 저도 이민 생활 알아요. Би ч гэсэн энэ үнэхээр гадаадад амьдрах тэр амьдралыг мэднэ. 여러분, 내가 이민 왔으니까 Би энэ гадаадаас ирсэн учраас 한정돼 있고 миний энэ амьдрал хязгаартай. Думаете, ну я же здесь мигрант, у меня много ограничений. 내가 벌 수 있는 돈 한정돼 За 있고 миний олох мөнгө хязгаартай. Определенная сумма, которую я могу заработать. 여기서 살아봤자 얼마큼 살 수 Тэгэхээр 있을까? би энэ солонгост амьдрсан ч гэсэн хэр удаан амьдрах юм. 세상적인 생각만 해보세요. Тэгэхээр энэ хүний махбодын хүслийн дагуу та бүгд бодоод байна. Такими мыслями. 아주 절망하고 우울하고 Мөнхөөл, гуниглал, 죽고 싶어. үххийг хүсэл. 또 Мысли мирские, они такие депрессивные, они такие проклятые, они только вот смерть видят. 여러분 한국 사람들이 미국에 가서 Солонгос хүмүүс Америкт очиод Если вот мигрируют в Америку, 그 어려운 생활하면서 한국 교회들이 얼마나 부흥하지 않아요? тэгэхээр хэцүү амьдралаар амьдраа солонгос хүмүүс чуулганд ямар их сэргийснийг та бүгд мэдвэ. еврейские церкви в Америке, они Амен, знаете, амен. рождаются. 육신적으로 생각하면 한국 사람들 아무것도 할 수 없는 사람. Махбодын хувьд бодох юм бол солонгос хүмүүс бол юу ч хийх боломжгүй хүмүүс. Махбодын хувьд 절대 못해요. Они англи приезжают хэлээр сюда, ерөөсөө ярьж чаддаггүй, Америк хэлээр бол ерөөсөө ярьж чаддаггүй. Энэ солонгосын хэлмэн өөрөө тийм. 사람의 버는 돈을 번 아무것도 아니야. Тэгэхээр хувь хүн болгоны олж байгаа тэр мөнгө бол юу ч биш. миграции в Америке. Это вообще Тийм их биш. 근데 거기에 교회들이 얼마나 부흥해요? Гэхдээ тэнд сүм чуулганд ямар их сэргэж байна. Солонгос сүм чуулганууд Америкт. Рождение. 그 중에 하나가 우리 김관식 목사님의 은혜 교회. Тэдний дотроос Ким Гванчол пастрын маань Ивэлийн сүм чуулган байгаа. 러시아가 1990년도에 러시아의 그 성교문이 열리면서 За Орос 1990 онд үд хаалгаа нээсэн авралын зар тараагч нар маш их орсон. 세계적으로 그 성교를 한 교회가 한국 이민 은혜 교회. Тэгэхээр тэр бүхий л энэ улс орнуудаар сайн мэдээ тарааж байгаа тэр сүм чуулган Америкт байсан сайн мэдээ тараадаг авралын зар тараадаг Ивэлийн чуулган байсан. 교회에서 러시아 성교는 그것이 지금도 Ивэлийн чуулганаас 다 가르쳐요. Ивэлийн чуулганаас Оросуудад зааж байна. Библийн дээд сургууль. Открыто именно в 90-х годах церковь Благодать. До сих пор сейчас вот это вот учение преподается в семинариях еврейских. 어느 돈으로? Ямар мөнгөөр. Какие средства? 이민 사람들이 뭐를 보여? Тэгэхээр тэр гадаадад Америкт амьдарч байгаа тэр хүмүүс ямар мөнгөөр Какие приношения, какие заработки у них? 이민 사람들은 그냥 자기 떡 5개 тэгэхээр тэр гадаадад амьдарч байгаа хүмүүс өөрт нь байгаа тэр 5-7 2 загсыг 하나님께 바치는 Бурхны гар дээр тавьсан, өгсөн. 근데 중요한 건 뭔지 아세요? Хамгийн гол чухал зүйл нь юу вэ мэдхүү? 그건 아니에요. 5-7 чухал биш ээ. 믿음입니다. Итгэлээ. Аамен. 믿음은 하늘의 차원을 열기 때문이에요. Тэр итгэлээрээ бид нар Тэнгэрийн үд хаалгыг нээх учраас аамен. 될 수가 없는데 되니까요. Сонирхолтой нь боломжгүй зүйл боломжтой болж байна шүү дээ. 그런 문들만 열리잖아요. Тэг гайхамшигтай үд хаалганууд нээгдэж байна. 세계를 뒤집을 수 있는 역사들이 Энэ ертөнцийг эргүүлж байгаа тэр гайхамшигтай тэр түүхүүдийг заасчид хийсэн шүү дээ. Аамен. Которые перевернут этот мир. 여러분 지금 여러분들의 처지를 보지 마세요. Та нар өөрийнхөө байгаа нөхцөл байдлыг бүү хараа. 내 상황을 보지 마세요. Би өөрийнхөө нөхцөл байдлыг харах хэрэг байхгүй. В вашей жизни. 내가 여기 와갖고 손톱 받쳐가면서 한국말 되게 안 되는데 어려워. Би энэ дээрээ дээрээс гар хөлөөрөө хичнээн зангаж ингээл солонгосоор ярихыг хүссэн бол болохгүй байх штэ гэж өөртөө бүү хараа. Получается. 지금 우리는 믿음. Бидний хувьд итгэл. Аамен. Аамен. Итгэл бол сүнслэгээ. 믿음이 천국이라는 걸. Итгэл бол мөнхийн улс Тэнгэрийн хаанчл. Аамен. 나라는 내 안에 가지고 오잖아요.
Тэгэхээр Тэнгэрийн хаанчлалыг миний дотор байна шүү дээ. Тэнгэрийн хаанчлал миний дотор байна. Бурхны үгийн дагуу биелэгдэх болтугай. Амен. Амен. Бурхны үгийн дагуу хийгдэж хэрэгжих болтугай. Энэ бол итгэлээ. Амен. Тэгэхээр энийг бид нар бол ерөөсө бүгдийг эргүүлэх хэрэгтэй, өөрчлөх хэрэгтэй. Амен. Тэгэхээр энийг бол бид нар өөрсдөө хийх боломжгүй, махбодын хувьд хийх боломжгүй. Ариун сүнсний хүч чадлаар, ариун сүнсээр л бид нар хийх боломжтой. Ариун сүнс бид нар дээр ирэхэд хүчийг олж, Бурхны тэр эрх мэдэл хүч чадал бид нар дээр ирэхэд та нар хүчийг олоод дэлхийн хязгаар хүртэл сайн мэдээ тараана гэсэн шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дээр бол гар хөлөө занган байж, энд үсрэн байж, энэ яриад байгаа зүйл мэн юу юм бэ? Юу ч биш зүйлийг Бурхан минь юу ч биш зүйлийг Бурханд өргөд байгаа тэр шалтгаан нь юу юм бэ? Тэр энд бол итгэл маш чухал. Итгэл. Амен. Итгэлийн ертөнц гэж байна. Амен. Мөнхийн ус тэнд байна, энд байна гэж бүү хай. Мөнхийн ус бол та нарын дотор байна. Та нарын дотроос өсөн гарч өрхийг хүсэж байна. Амен, амен. Та нар яах гэж байна? Зүгээр л энэ 5 эрхтнэрээ махбодынхаа хувьд бодоод байх юм уу? Хийгээд байх юм уу? Үлдээд байх юм уу? Та нарын тэр бодол үүслээрээ бодож байгаад болохгүй бол хоошоо суух юм уу? Айл эсвэл гайхамшигтай хүчрхэг Бурхны үгийг бэлэгдэн хийхтгийг хүсэж байна уу? Тэр бид нар Бурханд яагаад хүндэтгэл мөргөл өргөж байгаа юм бэ гэхээр бид нар яагаад Бурханд үйлчилж байгаа юм? Бид нар яагаад үйлчилж байгаа юм? Бурханд бид нар сүм чуулган дотор бид нар яагаад сууж байна? Энэ бол бүгд Тэнгэрийн хаанчлалын дотор хийж үйлдэж байгаа зүйлөөч үү? Та бүгдийн хийж байгаа үйлчлэл, та бүгдийн бүхэл Бурханд өргөж байгаа өргөл итгэл агуу үнэхээр тэр шийдвэрүүдийг авцарна. Гайхамшигтай үр дүнтэй. Амен. Тэгэхээр бид нар энд нэг хүн л энийг ойлгох юм бол агуу ажлуудыг хийх боломжтой. Амен. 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 Итгэлтэй хүн хизээж тооцоо боддоггүй. Амен. Ойлгосноо? Итгэлтэй хүмүүс хизээч заргалддаггүй, маргалддаггүй. Миний хувьд нэг юм хэн юм байна. Надад нэг юм хэн зүйл байна, тийм байна. Миний цаг юм байна. Миний эд хөрөнгө материалын зүйлсүүд маань юм байна. Мөнгө төгрөг маань юм байна. Энэ болгоныг болоод бодож санаж тооцоолоо заргалзаад байдгүй төрүүлээд Бурхны хаанчлал зөвхт байдлыг хайдаг. Бурхан минь та үгийнхээ дагуу, таны үгийн дагуу биелэгдэх болтугай. Амен. Бүгдээ хамт босцгоно. Хамт эзний өмнө залбирцгаая.